Миний өнөөдрийн дугаар тавтай морил. За, би өнөөдөр яг юуны тухай ярих вэ гэхээр за би эхлээд нэглэлт дагаас нэг хэлэх юмнуудаа газ хэлчихье. За, би нэг 12 сарын 31 мөн 30-нд өсөө тариулан ингэж чоологтой болох гэж байгаа. Тэгээд чоологтой болж юм яах гэж байгаа вэ гэхээр юм бол өчтөр бол зүгээр фильтр ашиглаад, фильтр ашигласан байхгүй, TikTok-ын фильтр ашиглаад ингээд одоо чоологтой фильтр ашигласан байхгүй юу. Тэгээд тэр фильтр ашигласан чинь надад амар гоё зохиол хийсэн. Тэгээд аваад харуулсан чинь 12 сарын 30 хэднээр чинүүсийг байж чоологтой болгож өгөө гэсэн юм ээ. За, тэгээд ямар ч гэсэн би 12 сарын 31 мөн 31-нд чоологтой болох нэ. Хоёр тал энэ юухны талаар ярина. За, би яагаад шууд юухны талаар ярьчих вэ гэхээр та нар одоо бодож байвал яагаад алчигнаад яаж тархигүй тотом яаж тархигүй мөрхөө өмсдөггүй юм уу гэж бодоод байвал энэ дотор өөрөө өөрөө шорт таахгүй. Тэгээ шорттой үед одоо жишээлбэл тархигүй өмсөөгүй үед юм бол шорттой юбка амар хэрэгтэй. Тэгээ амар хэрэгтэй байхгүй. Тэгээ өмссөн байгаа. Өнөөдөр мэтлээ зүгээр нөгөө юу хүмүүсийн одоо зүгээр өгөөд юм бол хэрхэн явах тохиромжтой гэдэг дагаал тэр бол тайлбарлаж өгөх гээд байгаа юм. Гэхдээ одоохондоо тайлбарлаж өгөхгүй. Дараагийн бичлэгээр л тайлбарлаж өгөх юм гэж ер нь би бодож байна. Би хийм сонсоогүй яаж байгаа сонссон байж магадгүй. За, би гэртээ байгаа жоо тань юм зүйл танилцсан. Нийт нь энэ байна. Энэ бол салфетик. Тэгээ өлөнгөө салфетик байна. Ингээд үлгчдэг. Тэгээ доогоор нь болоо явцдаг аа. Энэ салфетик ингээд авчих. Камер ингээд хоёр мал. За, манай найз орж ирж байна. Зүгээс гайхалтай хашаад байгаа юм. Аа. Мэднэ явцсан юм уу? Яа, хоёроо авчихсан гэж юм. Sorry. За, манай найзууд ихээр орж ирээд ичих сонир болчихлаа. 35. Тийм. 36 байсан шүү дээ. дээ. Чи энэ захиалж чадчихтээ. За, би танад нэм харуулсан заяа. За, тэгээд нийслэл ингээд төр баяртай боллоо.